Манай стил ингээд номадик болон реги хоёр амар зөксөд байгаа юм л да. Энэ бол цаанаас шүү. Хүчээр биш үү. Баян зүүдэг юм дээрээ дельта ослолцсон л юм. За за ажилдаа орё. Одоо хэд болж байгаа? Нөө чиг шигэ. Тэ Монгол ирхэн усан ногоо. Танихгүй бөгөөд танил мэдрэмж байсан. Тэр цаана. Год год гэж авч. Зээ, би бас Индиан ч тамхиа тойруулж байгаа юм шиг. Яг одоо Улаанбаатараас хавлаа явлаа. Яг одоо зам татуулаад явна. Татуулаад яв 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 явна хөө. Явна хөө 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 хөдөө явна. Хөдөө явна. За okay, yo mafa, this is different mafa style. Macha mafa alongside Macha mafa. За ингээд Улаанбаатар хотоос дараагийн аяллаа зам татуулахаар эхлүүлсэн байна. Яг одоо бол Сонжин болдгийнхаа эзэн хааныхаа хөчөөний урд инхтайныг сахиулж байгаа Macha mafa. Ингээд Улаанбаатараас нүүдэлчин эрэлхийлэгчид хоёр дахь эпизод хийхээр туршилтын дугаарыг хийхээр зам татуулнаа. За okay, ингээд ийм хурдан солилцлаа. Ер нь баг эртхэн солилцсон дээр юм байна өө. За ингээд хотын залуу, хөдөөгийн залуу болох гээд хөдөө бой болох гээд явж байна. Төв аймгийн ямар нэгэн сум байгаа. Энэ бол surprise шүү. Let's go. Зам татуулъя. Завсардаа дууслаа. Орооч өглөө. Зам татуулнаа. Отголох нэ. За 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 за. Сайхан газар ирчлээ тэгээд. Ач. За майхнаа явж барь да. Тэр наа. Биш нар чинь баруун жаргадаг үстэй. Аа, нар тэнд байгаа юм уу? Аа, тэнд байгаа юм шиг харагдаад гараа. Газар зүйн бас мэдээлэл мэдлэгтэй болох хэрэгтэй юм байна. Нараараа чиг бариа цагаа ингээ нарны цаг гэж үүдэг ч тийм. Ингээл онгоо болоод эхэлж байгаа байхгүй. Одоохондоо нэг шүү. Өнөөдөртөө нэг. Тэгээд манай тэнд бол ингээ хараа гоё. Юу вэ? Уяа дараа морины уяа. Аа, янз. Тэр морины уяан дээр тэр морины уяан дээр маргааш очиж гоё. Морь бас яаж уях мэх талаар ойлголтоо. За туслалтаас бараг хэрэггүй те. Play time чи үн чинь бол майханг бол янзын барь шүү дээ. За харин ч нэг майханг барина да. Хичнээн жил play time дээр тасралтгүй наадав. За ингээд Nomadic Seeker үргэлжлэж байна. Наадам болохгүй ч гэсэн Монголын сайхан уяачд маань унаач хүүхдүүд маань ингээд энэ голоороо жижигхэн нэг бас өөрсдийнхөө мордыг одоо сайхан сунгаанд оруулаад сайхан боллоо. Сая ихнээс азраг явсан. За сайн нэг хатаха. За сая юу болсон дээрээ? Азраг дээр юу болов? Адраг 11 адраг уралдлаа. За. Тэгээд яг хүүхэд морь исэн минь сайхан нөхөд ирлээ. Төрөөнийх нь адрыг таньсангүй хоёрт орсон, хамгийн өдөрт орсон адраг одоо тэнд тэр үеийн шарга адраг. Бас манай үеэнээс төлөөл морцсон. Аа Хамгийн үзүүллээ дээ. Зөв зөв зөв. Шарга азраг чинь хоёрт орцноо. За баяр өргөе хаа. За одоо хүүхдүүдтэй олзъя те. Одоо өстө хүүхдүүд маань өстө гоо. Гин гоо өстө гоё явж. Гин гоо. За сайн уу андаа? Сайн андаа гэж. Сайн да. За илүү цох андаа. Сайн уралцсан уу андаа? Уралдааг одоо их мөр дээр уралдах гал. Аа за за за. Их их нас дээр өө. Яа, сая азраг дээр чи сая очсон уу очоогүй? Дагсан. Азраг дээр ах мах чи орсон уу? Үгүй. Манай дүү орсон. А, дүү чи оролцсон Аа уу? үеэл дүү. Тэгээ хэдд орсон? Тэгээд нэг адрагны өмнө л орлоо. А хоёр төгсөг үү? Сүүлээс хоёр төгсөг. Шар аа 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 сүүлээс хоёр тийм үү? Аа за за бас яах вэ яах вэ те? Баяа одод босноос те. За анда амжилт хүсье. За Зохи. баярлалаа анда. Аа зүгээр анда. За би чамайг дагнаа заяа. За. Чи ямар төсмийн морьтой бол? Би их настай? зөрд мөртөө тэр. Зээрд морьтой. Аль юм? Зээрд морь чи. Ах юм ярьж байгаа. Аа энэ шар бус таах чинь нөө. Зээрд морь. Аа. Зээрд гэж ийм сайхан төсөн байх юм шүү дээ. Намартан бэлтгэж тундаан цэцэглэж намартан налайг хорсоглон худал ховшивийг усатгаж адуумалай баримтгаж адуугийн хэрвээ дөллийн үеийн хэсгэн эрүүл цайрдаа гэж их алтан шийдэн эцэгдээ тэнгистэй дэмрэлтэй өрөөлөн дээш дээш нь дэвш За найрааха. Сайн байна уу? Сайхан сонсож байна уу? Манай уул нь Улаанбаатарын алдарт найруулагч хүн энэ чи уяач болцсон байж ах юм аа. За. Та өнөөдөр зөндөө морь өснө үү? Уяачаар оролцож байгаа эсвэл галаа сайхан чиглүүлээ. Дүүнэртэйгээ энэ жил ингээл морины оюун дээр нэг байж ин тэгээ хоёр үрээтэй. Ааха. Тэгээ үрээ маань мордох болоо сая азарга маань сайхан тавих гэдэг лээ. Ааха. Одоо их насаа мордуулж байна. Тал дундуур одоо тэгээ морины хурдаар ингэж хүчин сорж явах гэдэг энэ бол ерөөсө дэлхий дээр хаач байхгүй хамгийн ганц одоо гол бидний л одоо өв соёл. Эннээс одоо энэ шиг одоо яг ийм соёл бол дэлхий дээр байхгүй. Энд нь цор ганц. За манай өсгөө ах, өсгөө ах, өсгөө ахын бүтэн нэрийг алдарч юм лээ. Өсөж жаргал. Өсгөж жаргал. Уяач. А ямар нэгэн цол алдарт нэ. Тэр байгаа юу? Байхгүй одоохондоо. За. Та хэдэн жил морь уйж байна? 13 жил морь уйж байна даа. Төв аймгийн Баянлэр сум тий. Аа. Энэ энэ чинь ямар голын юу гэдэг лээ? Тал Тал улаг. тал улаг. Тал улагын гол тий. Энэ голоороо сайхан морь уйж байгаа. За ингээд өсгөө ахаа ингээд юм асууя. Одоо энэ манай хотын залуучууд мэдэхгүй л те морины уяаны талаар биш мэдэхгүй. Тэгэхээр одоо би ингээд танин мэдэх талаасаа одоо ингээд асууя. Одоо жишээлбэл одоо ингээд азарга дээр те дэлийн боодог, сүүлийн боодог. Учир нь А учир нь энэ ч одоо наадан тус морио хойж одоо дэлгэх зүйлийг боёж яадаг байхгүй болно. Ч одоо үеэсээ ер нь тийм боломжтой. Одоо жишээ нь чинь сагсааж явуул энэ дам руу орох жишээ нь одоо энэ үеэс нам хэмээт бас. Бас те. мори хөхөс зүйлийг болохоо чинь морчин сэтгэлэн сэргэж бас наадан дууралдах гэж байна гэж бас Дэлдэг цаанаас ирдэг. Ингээд гоё бүрс шиг ингээд тий чанга. Зайгүй дэш. Одоо та ингээд би одоо шанх энэ хоёрыг хийгээд та надад нэг дүн өгөөрэй зэ. Ойлооссон хүртэл. За би хэр хийх. Энэ нь бол яг яг нэг хит хийх үл ив зүг орчих 50 дээ бас. Энэ чинь ингээл уяаны л одоо хамгийн ихний суурь шүү дээ. Соёл юм байна тий. Би бас морь ууж үзье гэж бодоод байгаа. Аа зөв зөв. Болох уу? Болдгоо байх. Монгол хүн байна да бас нэг. За одоо сүүл юм тий. За та эхлүүлье. Би бас гэж байгаа наа. Айхгүй гэж байна гэж бас. Аргагүй бас нөө нэг багасаа морин дээр зөгсөөгүй бас морь морь чинь бас амьтад чинь бас эзнээ хүнээсээ шалтгаална те хүнээ их илэг барина. Айдаг нөхдүүдийг бол мэдэн те андшгүй. Яадаг гэсэн те чихэн ингээ хоошоогоо соотоогоо байхаар хазах гад юм аашлах гал аа эсвэл илэг барайл те. Эзнээ бол ихгүй гэж те. Тэгээ зарим мордууд хэцүү айгүй айхтар те. Хойг гэхэд явчихна. Тэгээ өөр хүн суугаар явахгүй те. Хэвээ кодтой юм шиг. Одоо энэ ясан сүүл гэж энд байдаг юм. Ялсан сүүл. Тэрнээс доош 4 хуруу тавьж байгаад. Аа, энэ тийм биш те. Одоо ахар сүүл гэдэг шиг бидний. Аа, 4 хуруу тавь. Сүүлийн үзрээс доош Сүүлийн үзрээс доош 4 хуруу. гэж тавьж байгаа. За тэгээд За маа та авчих. нар зувыг үлдээл. Яа. Аа, энийг ус гаргадаг тий та Тэ. Энэ одоо ингээл нэг үлдээд нь шүү дээ. Одоо би ч бас яг сайн яадгүй шүү дээ. Ёсол юм шиг үгэн дээр байсан. Аа, албаар ингэж илүү гаргаж байгаа юм. Албаар ингэж. Тэг битүү яадгүй. Яг нарийн учир юм би сайн яана. Ёс явмаар төр төмбөр шүү дээ тий. За би энийг нь дараа нь олоо мэдчих. Тэ. Надад ингэж юм үлдэх хэрэгтэй шүү. Жохон ингээд жохон зүг зүг зайтай үйл бас их цэвэр харагддаг. Аа за. Тэгээ энэ бас нэг сондгоо тоотой энэ байдаг байхгүй бас нэг. За өсгөө хаа. Та нар дүн өгөн дөө. Яг гоо энэ дээрээ жижигхэн дүү авчээ. Бас анх удаага хийж үзэж байна. Анх удаага морьт морины араас ингэж сүү. За яг хэдв. Нанай. За 80% та уяачин ихний ажил маача хийлээ. Вау! За хусуур сойтог сүүлний буулт. Орой услаа сойтогдлоо. За ер нь баг уйчих юм шүү аа. Ер нь уйчи дөө. Юу ах? Уйч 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 уйч. А Монгол хүн болсон байна да нэг. Эзэн нэг морь уйж үзнэ. Гэтэ хэцүү юм байна. Гэтэ эзэн нэг морь уйж үзнэ. Тун удахгүй хаа. Чи одоо түрүү тэр будын унж байгаа одоо энэ нөгөө нэг хүүхдийн имэйлтэй явж байгаа шүү дээ. Энэ чинь бол яг бидний уралж ирсэн уламжлалт байхгүй. Тэгээд нөгөө нэг энэ даавн хувцастай байдаг гэсэн юм овоодон малгайтай. Тэгээд ингээд одоо яг энэгээрээ байсан. Тэгтэл бол одоо сүүлийн үед бол нөгөө хүүхдийн эрхийн байгууллагууд хүмүүнлэгийн янз бүрийн нөгөө гадны ингээ хүүхдийн эрхийн юу орж ирээд бол одоо ингээ хамгаалалт өмсөж байгаа. Гэхдээ энэ бол бас л зөвийн хувьд бол зөв хүүхдийн аюулгүй байдлыг хамгаалж байгаа. Гэхдээ бидний нөгөө нэг юм уламжлалт юмнаас одоо цаашаага нөгөө өөрчлөгдөөл явж байгаа байхгүй. Тэр имэйл энэ төр чи одоо ингээ спорт юм болоод уян дээр өвдөхгүй нөө хоёр гараа ингээд газар ингээд толчаад ингэж байж болохгүй. Ерөнхийдөө бол ингээ завлаа сууж болно. А янз бүрийн нэг юм суух ч суухгүй ч биш хоёрын хооронд ингээ хоцоогоо суучдаг шүү дээ. Тийм байж болохгүй. Хормой хотоо сайхан ингээ хомоод одоо яг чам шиг ингээ суучих хэрэгтэй. Тэгээ энэ болгон ч бол одоо ингээд нөгөө хойч үеийн залуучууд одоо энэ морь унж байгаа хүүхдүүд чи яг ингээл дараагийнхаа саяын тавьж байгаа залуугийн шаардлагатай байна. Энэ чинь нэгэн цагт бас нэг ахмад буурал загнал гэсэн зүйл байсан. Тийм учраас эргээл хэлж байгаа. Тэгэхээр энэ бол эргээ нөгөө нэг өв байгаад байна тийм. Бас нэг чухал зүйлийг ойлгож мэдсэн нь одоо ингээд уяа сойлго гэхээр бид нар ингээд одоо ингээд сайн мэддэг үү те. Тэгэхэд одоо уяа гэхэд амар ёс журамтай байдгийн байна. Уяан дээр хүмүүс ингэж хэвтэж болдгүй юм байна. Уяан дээр ингэж хоошоогоо тэгнэж сууч болдгүй юм байна. Уяан дээр ноцолдож болдгүй юм байна. Уяан дээр муудалцаж болдгүй юм байна. Энэ олон юмыг ерөөсөн мэдэхгүй байдаг гэсэн юм байна. Уяач өөрөө асар том уяач хүн уяхад хүүхэд морь уяач гурвын асар том барилга байдаг юм байна. Энэ барилгагаа ингээд дор хаяж бүтэн сар ингэж барьж авдаг юм байна. Тэр хугацаанд ямар ч арх дарс хэрэглэхгүй, ямар ч асуудал үүсгэхгүй. Тэгээ яг тэгж юм аа маш сайн баримтлаа. Бид нар сая тэнцэл ингээл жоо ингээд суугаад манай нэг хүн зураглаач маань ингээл хэвтэл зураг авах гэхэд л хөө наач уян дээр хэвтдэггүй ингээл тэгж байгаа. Өө ахаа яагаад юм бэ гэсэн чинь Монгол хүн чинь босоо хэмэртэй байдаг юм аа. Тийм болохоор ялангуяа энэ Монгол морь болон бидний босоо хэмрийн хамгийн гол төлөөлөл одоо символ гэж бид нараар ярьдаг те. Бэлэг тэмдэг байна. Энэ зүйлийн одоо энэ сайхан уяа солигодог ариун дагшин одоо бидний хүндэтгдэг хэсэг дээр ийм хөвтэй зүйл байж болохгүй. Муудалцсан, эсвэл ноцолдсон, ингээ ялархсан, ингээ залхуурсан. Одоо ийм суултыг хүртэл ингээ ялархсан, залхуурсан суулт гэж байгаа байхгүй. Иргэх нь гэдэг нь гараа нь юу юм? Би ойлгондоо гараанаас гараад нэг газраар эргээд буцаад бариан дээр гараан дээр ирдэг гэж бодсон байхгүй. Тэр нь яг яадаг юм? Тэр одоо эндээс ингэж авч очиод тэр нөгөө нэг тодорхой одоо нас насаараа эн чинь нөгөө нэг юутай байхгүй. Километрийн заалцтай тийм. Тэгээд нэг азарга их нас бол яг одоо наадмаа одоо наадмынхаа юугаар бол нэг 20 21 22 ч болдог их нас энэ төр бол. А тэгэл наашаага ингээ 10 хэд даагуул нэг 7 8 км Багасаад ингээ багасаад багасаад. Ачааллаасаа тий. Тэгэхээр тэрлүүгээ цогжчоод тэр нь бол одоо гараа болж байгаа. А барай гэдэг нь бол тэр одоо тапж ирээд амын татаад уралдаж ирээд хамгийн сүүлд нэг юм овоон дээр ирж штэ. Тэр овоон дээр ирж байгаа нь барай нь болж байгаа. А тэр нэг өсөндөө гараа бариан тустай юм байна. Тустай. Аа бидний нэг олон хотынхны ойлгодог төстэй биш юм байна. Шууд нөгөө нэг газар байж байгаа уралдаад хойроод Хойроод буцаад барайн дээр ирдэг тийм биш биш. юм байна. Очоод тэр нэг тодорхой хэмжээний нөгөө нэг тэр нөгөө хэмжилт тавьсан газар дээрээсээ одоо бол төхөөрөмж тавьдаг болсон шүү дээ орчин. Тэгээд тэр төхөөрөмж дээр очоод тэр төхөөрөмж бол ерөнхийдөө гараа гэдээ ойлгож байгаа. Тэгээд нөгөө нэг энэ дээр ирж баригдах. Аа тэгвэл ингэх юм за нэг газараас тэр төхөөрөмж буюу гараас очих нь байна. Тий. Тэрэн дээр очиж байгаа морь халаад юм байна. Тэн дээрээсээ Шууд барай руугаа гардаг. дараагийн газар руугаа барай. Шууд Энэ баг нэг өртөө шиг л утга юм байна шүү дээ. Аа Очихдоо бол уралдахгүй. уралдахгүй халаах зорилго. Халаагаад сайхан ингээл сайхан бэлдээл очиж байгаа. Тэгээд тэндээсээ л уралдчихж байгаа. За та надад гоё уяаны талаар товчхон мэдээлэл өгөөч. За ах нь ирж байгаа. Оо яа одоо яаралтай тий. Оо за тэгээ тэгээ. Тэгээ одоо хэдүүл бас дараагийн юмнууд байгаа шүү дээ. Одоо Тухтай. бодоо итгэл Оо таны юу байна? Станц. Өнөө хоёр бод итгэл хоёрыгаа хоёр андыгаа очиж харъя. Дэмжи. Навцгаая. За. Окей. Жоо манайха. Очиж байгаа сте. За ингээд арай. Тэр цаана. Сэтгэл жил Будаа урагшаа, будаа дахиад өг, дахиад өг. За. За будаа. За найзууд яаж чинь юу болсон? За сайн уу? Алуу за суугаа сайлаа жоохон сууцгаая. Хоёул ядарсан байлгүй л суу суу. Бишээ суу. За. Юу болсон? За. Үр амгаагүй. Зүгээр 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 сайн. Сая хаагур яваад ирв. Хідээр яваад ирв. Дундуур уу? 10 өдөр л 10 өдөр л явсан. Гайгүй орсон. Нилээ олон дууралтлаа шүү дээ. Их нас те. Түүг нь юм бэлээ? Бадрах. Энэ манай үеэл дүү байхгүй. Үеэл дүү чинь шүү дээ. За миний дүү хэдий яасан? Тэгэхгүй ямар ч байсан. Нилээ урдтал орсон. Дажгүй дажгүй. Өөр юм янз юм болсон байна. За айлуу цогц цог амжилттай. Цог. Янз янз. Морь дагж үтсэн. Машин дотроос. Йоо яг энэ дотроос ингээ доороос дээш хүртэл ингээд унаа гэдэг шиг те. Нэг гүүс бамп те. Шар өсөн манд босоол бүр ингээд зөө яг ийм учраас морь дагаж хүмүүс ирчүүд амьдарт юм байна. Тэ монголчууд амьдарт юм байна. Ийм учраас морь уралдаж, ийм учраас ингэж хиймор гэдэг зүйл морио дагаж амар байдаг юм байна. Эр хүнд морь хоёр бүр ингэж шүтэлцэн барилтайтай юм байна гэдэг нь айхтар мэдрэгдсэн байхгүй. Би одоо нэг сайн найзтай болсон, андтай болсон. Тэр бол 9 настай одоо энэ наадамд бас морь оролцсон хүү байгаа. Бууд гээд бууд гээд хүү маань болохоор айгүй одоо хэвлүүхэн гэдэг те. Хэвлүүхэн гэдэг тийм хүү байгаа. Тэгээ хэвлүүхэн хүү маань намайг шууд андаа гэж хэлсэн. Тэнгүүд би андаа гэж явцсан. Тэгээд зү найзуудтай нь бүгдэнтэй нь андаа болоод би баахан андуудтай болцсон. Тэ мойруулдаг бага хүмүүстэй ярилцсан чи бүгдэнтэй нь андууд болцсон. Би бүр амар гоё байсан. Ягаад гэхдээ ягаад дандад би тэдэрт ингээл тэд нар ингээл өөртөө ямар өдөө нөхдөд чинь юм штэ. Хэвлүүхэн те. Оо хаста манай одог харав уу гэж байгаа жишээтэй те. Тэнгүүд би яг үндэ мэдлэгийн төвшөнд одоо ингээд дүгнэлт хийхэд мэдлэгийн одоо төвшөнд одоо ямар мэдлэгийн төвшөнд вэ гэдэг нь аюул чухал. Харьцуулалт хийх юм бол хөдөөний хүүхдийн 9 настай хүүхдийн мэдлэгийн төвшөнд би одоо ялангуяа адуу, адуулах, уях, унах дээр би тэр хүүхдүүдээс 7 дараа байгаа байхгүй. Тийм учраас би тэднийг өнөөдөр андаа гэж дуутахад харин надад ахтаж байгаа байхгүй. А мэдлэг мэдлэгтэй харьцуулна шүү дээ. Тийм учраас би өнөөдөр нөхдүүдийг жоохон дүүнэр нэртэйгээ андууд болцсон. Одоо баг анд байрлалцсан. Тэр бууд байсан. Бууд өнөөдөр 10-д 2 удаа орсон. Гэтэ зүгээрээ. А найзууд нь харин манай бусад андууд бол айрагдсан шүү. Манай андууд мэдлэгээрээ дараа жил божигн болно те. За, яг үнэн мэт үү? Үнэн. Үнэн мэт үү? Үнэн. За, окей. За, юу яалаа? Өмнө нь бас 10-д орсон те бод. Сая 10-д орсон уу? За, за, гэхдээ наа чи сайн биш. Чи 20-д орох боломжтой өс те. Тэгэхэд 30-д болох боломжтой гэж 20-д 10-д орлоо те. За, өөр сэтгэл хэр байна? За, итгэлээс нэг асуучих уу? Итгэл одоо нэг юм ярина байгаа. Итгэл андаа чи түр гоё ярьж тээ. Юу? А зүгээр. За сэтгэл хэр байна? Хайргийн тавд орох хэр байна? Гоё. Тэгээ өөр. Муухан юу вэ? Аа за за тоглосон тоглосон. За хайргийн 3, хайргийн 3 сэтгэл. Сэтгэл өндөр байна. Тэгээд өмнө нь бас нэг хол морьтой айрагдчихсан 3. За. Тэгээд тэр шиг л сэтгэлтэй. Сайхан байна уу? Аа. Ерөнхийдөө одоо ингээд та нар чинь бол бүгдээрээ хүслээрээ унж байгаа гэж ойлгож болно тийм үү? Бүгдээрээ хүчээр мүчээр унаагүй үстэй. Яа яг үнэн те. Дуртай байгаа те. Тэгээ ихэнх нь бүгд яг нутгийн хүүхдүүд хэлөө. Үгүй. Бүгд хотынхоо уу? Үгүй. Зарим нь Багнуур. Багнуур, хот. Зарим нь энэ авин. Зарим нь энэ Баян дэлгэрэх те. Би баян. Чи Баян дэлгэрэх те. Бодож байгаа хотынх те. Би дөрөв дөрөв. Мундаг. Оо. Багнуур. Зөв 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 зөв. Өстой мундаг. За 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 нөхдүүдээ андуудаа баяр үргээ баярлалаа. Тэгээд эх жилийн наадамд илүү их амжилт гаргаарай. Эргээд уулзахад далаа шиг буцаад ирэхэд булаг шиг байх шүү зөө. За зөгцөө нэг. Yeah. Yeah. Good luck. Good luck. Good luck. Good luck. За peace гэж 1 2 3. Peace. Yeah. За сайхан өнгөрүүллээ. Маш сайхан өнгөрүүллээ. Өнөөдөр бол хамгийн гоё нь одоо наадамгүй байгаа бид нар наадам шиг бараг сунгаа боллоо. Тэр бол үнэхээр гайхалтай. Энэ бол санаа нэг байсан. Тохиолдсон. Сунгаа гэдэг мэддэг. Сунгаа ч яг хөө сонсч байсан л таа сунгаа нь бэлтгэл юм байна гэж боддог. Гэхдээ энэ бол үсэргээч гэх шиг, давхилч гэх шиг те. Би одоо мэдэхгүйсэн. Гэхдээ яг яак асуусан чинь бол ерөнхий л нэг нэрэл юм байна л да. Өмнөх бэлтгэл юм байлээ. Тэгээ тэр нэг бараг энэ чинь бол наадам шиг болчлон өнгөрлөө л те. Ядрав уу? Хэцүү. Аа, жоохон ядарсан. Тэгтээ гайгүй. Тэгээд дуртай юм яаж учраас нэг ядраад ах юм байсангүй. Тэгээд Абыл ежи.